танд хэрэгтэй үгийг хэлэх өнөөдрийн өглөөний хүн хэн байх вэ? Таны түнтэй холбох төлөгөн Их Дэлхий радио 107. Их Дэлхий радио 107. Өглөөний хүн. Джон Леннон. Ямар ч Тэнгэр бурхан сахиусан Тэнгэрийн тусламжгүйгээр хүмүүс өөрсдөө хүсч үед тэр амар тайвнаа бүтээх боломжтой талаар өгүүлэх төсөөлөл хэмээхийн дуун магадгүй Джон Леннны та бидэн зааж өгсөн хамгийн зөв зам байх. Дэлхийг бүхэлд нь хайрлагч түүний 1971 онд бүтээсэн алдарт Imagine дуун 2004 онд Rolling Stones сэтгүүлийн бүх цагийн шилдэг 500 дууны эхний 3-т багтсан байдаг үлээ. Тэгвэл эгэл хүний ганц зүрх сэтгэлээс гарсан энэ нэг дуун чухам юуны учир бүхэл бүтэн дэлхийг гээгүүлэх нар мэт мантсан талаар хамтдаа төсөөлье. Дэлхийг диважин болгох боломж. Джон энэ дуугаа зохиож байхдаа эцсийн эцэст хүмүүсийн амьдралаас яг юу хүсээд байгааг маш удаан бүтсэний дээр тэднийг бүхэлд нэг дээрээс нь харж хайрлсан болов уу? Тэгэхээр бид юу хүсээд байгаагаа өөрсдөө нэг бодож үзэх юм бол элдв янзын хүсэл мөрөөдлийн мөчөр дамжсаар эцэст нь түүний хэлсэнчлэн сэтгэл хангалуун байдал буюу амар тайван гэсэн орой үзүр дээр хүрч мэдэх юм. Тиймээс та бид тэрхүү нэг үзүрийг нь өөр өөр өнцгөөс ондоо ондоо замаар зорж уу юм бол энэ нь заавал хэн нэгнийг золиослож байж бүтэхээр тийм хэцүү юм гэж юу? Харин Джон болон түүний ижил бодолтой хүмүүс хэлэхдээ энэ зүгээр л хүн нэг бүрээс гим зэмгүй цэвэр хайр гарах тэр мөчөөс л биелэл олно гэсэн санаад дэвшүүлсэн юм шиг. Диважин гэдгийг ихэнх хүмүүс гичнээ шунал хүсэл төрж байсан ч хэн нэгэнд хор хөрөхгүй байхыг дэвчиж нэг насыг барсны үр дүнд сая нэг сайн амьдралын тэтгүртэй гарч буй явдал мэтэр ойлгодог нь яг үнэндээ бол хит өрөөсгөл бас ямарч баталгаагүй төсөөлөл юм. Үүний дэргэд Джон Леннны харж төсөөлсөн ирээдүй харьцангуй бодит буюу бүтээх боломжтой диважин юм шиг. Зүгээр л хүн бүр олон долон илүү хүслээ гэгээд аливаад хайраар хандаж улмаар хүн бүрийг өөрийн гэр бүлийн нэгэн хэсэг мэтэр бодож үздэг болсон тэр цагт диважин Тэнгэрт биш газарт бууж ирэх дэлхий маань өөрөө нэг тийм мөнхийн амар тайван хэмнэлд орох тухай л юм уу да. Өрсөлдөөний эцэг тусгаар тогтнол. Тэнд ямар ч улс орн байхгүй хэмээх энэ ганц үгэлбэр нь миний хувьд хүндрэлтний мөнхийн асуудлын гол зангилаг байж бол хамгийн энгийнээр хэлсэн мэт санагдана. Манай улс танай улс гэх ойлголтын бичил загвар нь манай хүн танай хүн гэсэн хандлага байлтай. Тэгвэл хэлий, өнөөдрөөс маргааш шиг өөр байлгыг гэвэл мөн ирээдүг өнгөрснөөс нь илүү байлгыг гэвэл та зүгээр л бүх хүнийг нэг ижил хайраар хайрлах хэрэгтэй гэсэн санааг энэ тусгасан гэхэр харагдаж байна. Дээр хэлсэнчлэн өнөөдрийн бүх асуудал өрсөлдөөн буюу минийх түүнийхээс гих үзүүрээс ихтэй байгаад хүн бүр энэ үзэл хандлага гагцгүй хүн бүр миний ижил бусдаар хайрлуулахыг хүсч байгаа. Гэхдээ би эхлэхгүй бол хэн эхлэх юм бэ гэсэн бодлоор сольох аваас эртнээс эргэцсээр энэ хүрс нь тэр гайхамшиг үнэндээ биелэлээ олох нь тийм ч хэцүү шээлтэй. Джон дуундаа хэлэхдээ тэр цагт хүн бүр өнөөдрөө л бодож амьдрна гэж төсөөл хэмээн дүрсэлсэн байдг нь бүхэн амиа бодно гэсэн утга огтос биш юм. Энэ нь ердөө хүмүүс юунд ч санаа зовхгүйгээр зүгээр л өнөөдрөөс би ямар гэрэл гэгээг олж авах эсвэл ямар сайн сайхан зүйл бүтээх вэ гэдэг талаар л бодох тухай гэвэл илүү унаж тусна байх. Ингээд утгаар Imagine-ийг дуусч төгсөхгүй тийм баялаг утга санаатай дээр маш өргөн хүрээ хамарсан магадгүй өнөө цагийн хамгийн сонгодог дуу гэмээр. Тиймээс та энэ дуг дахин нэг сонсонгоо дээр нь гарч буй агуулгыг төсөөлөөд нэг үзээрэй. Тэнд ямар олон сайхан зүйл бий гэдэгт би хувьдаа итгэлтэй байна гэх байна. Магадгүй тэнд та өөрөө ч байж мэдэх юм. I wonder if you can. Юуны учир Джон ингэж хэлэх болов? Хүмүүс хизээч миний төсөөлсөн шиг байж чадахгүй гэсэн үг. Мэдээж тэр энэ бүхнийг хүссэн учраас л ийм дуу зохиосон байлгүй. Тэгэхэр дээрх үг нь басамжлал биш, харин хорвоо ертөнцийн төр хүн төрлөختн эвснэгтгэс илүү гайхамшиг гэж үгүй юм гэсэн эцсийн төгс дүгнэлт гээ.
Нөгөө талаас бидэл самтлагийн уран бүтээл дэлхийд хангалттай төгснөө улмаас тед бид Есүсээс алдартай боллоо гэсэн хит бардам гэмээр илүүгийг амнаас унахад хүрсэн бөгөөд энэ ч утгаараа Жоныг гайхшруулах зүйл орводэрлав үлдээгүй шахуу болоод байсан юм болов уу да. Нэг үгээр түүний мөрөөдөл томорсон байх. Юутач зохиогч нь үгүй болсон ч бүтээл нь амьдарсаар буй энэ үзэгдэл нь зүгээр нэг тэнэг зүйлийг шоолж гахсан хүмүүсийн туйшрал биш. Харин хүн гэдэг ганц гэлтгүй маш хүчтэйгээр хүсч чадвал амьдрал дээр диважингч бүтээх боломжтой хамгийн ойрын жишээ юм. Магадгүй Жон одоо бидний дунд байхдаа хүсч мөрөөдөн төсөөлдөг байсан хамгийн энгийн бүтцтэй тэрхүү диважинда тухтагч нь нарлаж суугаач юм билүү. Эцэст нь хэлэхэд даяар шиж үе энэ дэлхийд дайныг эсэргүүцэж амар тайван амьдралыг эрхэмлэх болсон өнөө цаг үед төсөөлгөх энэ дууны шүлгийн утга санаа өдрөөс өдөрт үн цэнтэй болж байгаа нь илт үн юм. Төсөөлөл. Том диваач хүн гэж байхгүй гээд та нэг төсөөлөд үзтээ. Энэ тийм ч хэцүү биш. Тэртээ дээр тэнгэрээс өөр юу ч үгүй. Тэвгүйл улс орнч гэж байхгүй. Тийм газар бид өнөөдрөө л бодож амьдрна гэд төсөөлдөө. Ийм байх үг нь тийм ч хэцүү биш. Ямар ч үхэж өргөдөх хагцалгүй, ямар ч шашин шүтлэг гэж үгүйгээр зүгээр л хүмүүс амар тайван амьдарч байна гэд зүрх сэтгэлтэй хин ч болов нэг төсөөлөд үзээрэй. Ийм цаг биднээс тийм ч хол биш. Гэмин та намайг мөрөөдөгч гэх бах. Гэхдээ ингэж мөрөөддөг нь ганц би биш. Таач мөн бидний нэг болох тийм өдөр ирнэ. Тэр цагт хүмүүс нэгдэж дэлхийн нэгэн зул болно. Өмч хөрөнгө гэж байхгүй гэдэг төсөөлдөө. Хүмүүс та нар ингэж чадвал би гайхширна. Өлсөглөн шунлын аль нь ч хэрэггүй гэд. Хүмүүс би бидээ ахан дүүс мэт хандаж их дэлхий дээр та бид бүгдээр эрх тэгш амар тайван амьдрна гэд төсөөлөд нэг үзээрэй хүмүүсээ. Гэмин та намайг мөрөөдөгч гэх бах. Гэхдээ ингэж мөрөөддөг нь ганц би биш. Таач мөн бидний нэг болох тийм өдөр ирнэ. Тэр цагт хүмүүс нэгдэж дэлхийн нэгэн зул болно. And the world.